Сайн уу? За, энх минь. Йоо. Ерөөнд юу юу хийсэн? Гоё тоглоом тоглосон, хоолндорсон, бүгд Тэгээд бас Намайг сонсч. Анх удаа тийм хол автобусаар явсан. Тийм. Намайг сонсч байна уу? Хамгийн гоё таалагдсан юм энэ дундаас бас юу вэ? Тоглоом дээр загас. Яа. Амьд тий. Тийм. Тэр үнэхээр хөгжилтэй байсан. Тэр нөгөө дээрээс чаргаар болох ямар байсан? Аймар гоё байсан. Харин л аймшигт. За, чи Яасан бэ? За, тэгээд Ирээн юу юу хийсэн? Ийм буу авсан гурван сумтай. Тэгээд энийг одоо хаях уу болих уу гэж шийдээд байж байна. Яагаад хаях? Аваад яв. Энд оруулахгүй байж. Цагдаа нар шалгаад паспорт шалгадаг цагдаа нар. Юу юм? Power bank. Байсан. Одоо бид нар хоол идэх чинь. А шалгаач уу хаяж ч болно тий, заавал шоронд орохгүй. Тийм. Болно. Тэрнээс өмнө хаях. Яг хаяагүй явж байхдаа хаяагүй яваад хаяагүй тэгээд яваад тэгээ шалгаад тий шоронд орохгүй зүгээр хаяад явчихлаа. Хөлбөл юм авал шоронд орно Гэхдээ шоронд орохгүй шүү дээ. Орохгүй. Йоо. За, энх минь. Манайхаан би гоё чи ямар тоглоом Би юу? Сайн харсан бол тэр Барби аваад миний хажууд байсан. Би баг яагаад гэж. Юугаар тоглох? Би зураг зурдаг. Йоо. Зураг зурж Харсныхаа дараа өө нэр аав цааш явчихсан юм шиг. Хийх юм байхгүй шүү. Авто анх удаа явж байгаа ингээд Монголоос гарч байгаа тийм. Тийм. Өмнө чи жоохон байна, чи жоохон байна гэдэг аав намайг явдаггүй байсан тийм. Тийм. Одоо тэгээд англи хэл ингээд зөндөө газар явж шүү дээ. Өсөө яв. Өөр өөр тийш ингээд явмаар. Ду да ди да ду ду да да ди да ду да ди да ду да ди да ди да ди да ду да ди да ди да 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 бу да ди да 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 ди да ди да ди да ди да ду да би да би да да би да ди да ду да ду да ди да ду да. За, сайхан хооллоорой. Би л дүүгээс санаж. Аав. Дүү Аав. гэж хэлмээр юм. Нөгөө газар очиод биш Дүүдээ тэгэл очиод тэгээд Part 2 гэж хийх үү? Яг үнэн. За, манайхаа яг нэг юм уу нэг 30 минутын дараа part 2 орно шүү. Аа ёо аймар их. Аа? Соёлхон. Яагаад? За, сайхан хоол..